За, бүгд ямар ч өнөөдөр цогцтойгоо бид хоёр яриа хэлээд. За, бүгд За, бүгд ингээд сайхан тойруулсан. Ингээд тойруулаад Харин тийм ээ. За, өнөөдөр яг 4 цаг бэлтгэл хийлээ бид нар. Өөгүй, заалны тооцоо. Шинэ өдрийн бэлтгэл юм. А, ингээд. За, тэгээ өнөөдөр ямар ч байсан одоо бид нар бол заалны бараг л энэ одоо анх удаа юм одоо цуглалаа тий. Тэгээд өнөөдрийн бэлтгэл бол гоё байлаа. Ямар ч байсан өнөөдөр бүгдээрээ одоо энэ MG багийнхан маань зарим нь бас ирээгүй байна. Тэгэхээр өнөөдөр ирсэн хүмүүстээ маш их баярлалаа. Тэгэхээр өнөөдөр гарааны таваа яг гоё тохироод за тэгээд бас нэг заалынхаа нэг миний мөөгийг гоё ярина даа. Ямар нэртэй заал? Хаало. Хаало тий. Тий. Би чи байж тээ. За, Хаало спорт залын хамт олондоо баярлалаа. Бид нар бол бас Кросс Лигт MG багийнхныг бас дэмжиж бид бүгдийг бас бэлтгэл хийхэд хангасан. Хаало спортын зааланд баярлалаа гэдгийг хэлээд алгасъя. За, одоо яг хэдэн хүн байна тоолдоо? Тэгээ бид За, болдоо бас За, 1 2 4 5 6 7 8 9 10 11 10 13 14 15 16. Бүгд 16. Бүгд 16. За, тэгэхээр одоо бид нар чинь хэдхэн хоногийн дараа тоглолтоо хийнэ. Тэгэхээр одоо гарааны таваа ингэж тохирлоо. Цасаа. Цасаа гарна. Тэгэхээр одоо тийш шууд очих. Цасаа гарна, бабар гарна. Гарааны таван цасаа. Тий. Цасаа, бабар. За, манай энэ Нямбуу. Нямбуу гарна. За, тэгээд хойно тэр гурван номертой байна. Энэ тал руу гарч манайхаа. Багаараа гарч. Гарааны таван. Гарааны таван. Тий, гарааны таван. Тийм. Чи нэг нь хэн гэлээ? Энэ дээр хэнийг гаргачих. За, би өөрөө гарчих. Тэгэнгүүтээ би 3 4 4 солилтоо хийх. За, дараагийн гарааны тавыг энд хийх байхгүй. Энэ чи хэд рүү гарчих. Тий. Дараагийн гарааны тав чи хангалттай л юм шүү дээ. Тий, хангалттай. 1 2 гэж ялгахгүй, зүгээр бид нар эхэндээ гараал гарахаараа гараал тий. Хоёр нь бараг манайшээс За, тэгээд манай энэ чиний ийшээ гарч. Тий, өөрсдөө адилхан. Хосоо хосоо хойно хойно. Биш биш. Том ингээд нэг гараад үзээд байгаа. Биш биш. Харин тий. Чи эхэндээ ер нь бол нэг жижигээ араас гарна гэсэн үг. Тий, одоо би нэг 3 минутын дараа нэг дээр гарна. Нэг дээр гарна. Тий, нэгээр гарна гэсэн. Тэгэхээр отгоо ийшээ. Нэг дээр. За. А, дараагийн хоёр тавын гарааны хоёр хойно хойж. Нэг авч. Нэг айш авч. Бэлгээ. Бэлгээ юу? Болдоо юу? Одоо энэ хоёрыг Тэгэх үү? За, тэгвэл бэлгээ болдоо хоёр. Бэлгээ болдоо хоёр гараад би замын. За, тэгвэл эхний одоо гарааны тав хэд? Дараагийн тав. Дараагийн гурав. За, тэгвэл ингээд нэг явах гээд нэг иймэрхүү юмаа бид нар зохицуулж байна. За, тэгээд ерөнхийдөө сэлгээ сэлгээд одоо бэлгүүнээ надтай Гарааны гурваар нь аль энэ гэдэг. Гарааны гурваар. Биш чанчны гурав биш. Чанчны гурав. Чанчны гурав. Яг. За, одоо тэгээд жавчаа яаж хамгаалдаг билээ? Завж ихээр түм мэдэндээ наа. Завжны бэлэн. Алтай. За.